бууз хийх материалууд бэлтгэсэн байна. Одоо бууза хийж эхлэе да. Би ер нь өмнө гурил зурж үзэж байгаагүй. Гэхдээ нэг бүр дээр нэг маргааш нэг гурилтай шүлхийн минь гэл. Тэгээ бүтлүүтээ тэгээ усыг нэмсээр хагаад болгосон. Тэгээл маргааш нь гатцсан байсан л та. Ер нь манай аавын дуртай олон л бол бууз. Манай аав залхуурхаараа бууз иддэг. Ээж аав нар яаж гурил зураад идэм бол би өөртөө мэдэхгүй л. Дээс хин хөрэ гурландаа л. Хийм шивэн. Миний гар гурил зурхад ингээд гар амир цаваа болоо та их. Тэг аавас тусламж үсэд. Аваа. Ааша. За. За өгч. Миний гар. За тэгж чад. Одоо энэ угаас тэ гар. Тэрнгүүр нь нохно гэсэн. Аа. Одоо ингээд одоо тэхэр нох. Одоо энэ дээр хөргөл. Бараг болохгүй цаг. Бараг болчихно. Уудсны гурил бэлэн. Аавынхаа тусламжийг авсан нь ч болж юу? Ийш нэг өөрл чагаар. За одоо ихний чимхэлт. Надаа одоо яг хамгийн ингээд анх сурж исэн чимхэлт гэх юм бол ингээд гээд шашуун гэж чимхэлт байгаа. Нэг дэх бууз. Бууган чимхэлт бизэх. Хоёр дахь бууз. Нэ. Гэж аваач юм уу та? Антон бууз шүглэж байна. Гурав дахь бууз. Одоо ингээд арам бууз хэм. Дөрөв дэх бууз. Их ч үгүй. Үтэн хэм. Үтэн бууз хэм. Тав дэх бууз. Бэлэн боллоо. За иди. Нэг оо яг бууз шиг бодсон. Тавсан багтцсан байж тэн. Тийм үнө. Ойлцоор баг 3 алтбах хийдэг гэж. Тийм. Энд чи ямар чиглэлд үү? Шашав. Шаршо. Энэ л яг бууд шиг бууд. Тэгэхгүй бууд болсон байх. Нууц нь шүл мөстэй. Давсгүй нэ. Давсгүй яасан бэ? Тэг яах вэ? Охиныхоо хамгийн анхны хэлсэн бууцыг аав намсч үзлээ. Баяр хүргэе.